За сайн бацхан хүүхдүүдээ. За өнөөдрийн хичээлээр бид бүхэн одоо Элсэлийн ерөнхий шалгалтанд монгол хэлний хичээлээр бэлтэж байгаа хүүхэд болон багш нарт зориулсан бяцхан зөвлөгөөг хүргэх гэж байна. За тэгэхээр бид бүхэн Элсэлийн ерөнхий шалгалтын сэдэв даалгаврыг блюпринтэд тусган хэрхэн боловсруулдаг тухай монгол хэлний шалгалтын үр дүн сүүлийн 3 жилээр одоо харьцуулсан дүн мэдээг танилцуулах болно. Мөн сүүлийн 3 жилийн харьцуулсан үр дүнгээс одоо хүүхдүүдийн хийж чадаагүй даалгавруудыг жишээ болгон үзүүлэхээр одоо бэлтгэлээ. За боловсролын үнэлгээний төвөөс одоо шалгалтын сэдэв даалгаврыг боловсруулахдаа ерөнхий блюпринт, наривчлсан блюпринтийг гаргадаг. За тэгээд энэ ерөнхий блюпринт нь болохоор ерөнхийдөө олон нийтэд зориулсан, хүүхдүүдэд зориулсан нийтэд одоо нээлттэй зарладаг ийм төлөвлөлтийг хийж байгаа. Монгол хэлний шалгалтын хугацаа нь 80 минутанд явагддаг. Тэгвэл энэ 80 минутанд нийтдээ 44 даалгаврыг хүүхдүүд гүйцэтгэдэг байх нь. За нэгдүгээр хэсэгт нь дандаа 70 оноотой ялгах, онцлох чадвар сорьсон ийм 35 даалгавар бүхий нэгдүгээр хэсгээс бүрддэг бол хоёрдугаар хэсэгт нь бол харгалзуулах чадвар сорьсон 20 оноотой 4 даалгавар бүхий хоёрдугаар хэсэг, гуравдугаар хэсэг нь болохоор сонсоод ойлгох чадварыг шалгасан 10 оноотой 5 даалгавар бүхий 3 хэсгээс ингээд тус бүрддэг юм аа. За тэгэхээр бид бүхэн агуулгыг ерөнхийдөө бол унших, агуулга, сонсоод ойлгох чадварыг сорьдог. Дэд агуулгаар болохоор их өгүүлбэр, үг бүтээвэр, уран зохиол, монгол бичиг гэсэн ийм одоо дэд агуулгад баримжаалан бид бүхэн блюпринтэд зохиодог юм аа. За тань мэдхийн төвшин Блумын таксономийн 6 түвшнийг баримжаалан одоо энэ 4 түвшинд ангилж өгдөг. Нэгдүгээрт нь одоо сэргээн санах түвшний даалгаврууд 20.5%-ийг эзэлдэг бол ойлгох түвшний даалгаврууд нь 29.5%-ийг, хэрэглэх түвшний даалгавар нь мөн 29.5%, задлан шинжлэх түвшний даалгаврууд нь 20.5%-ийг эзэлнэ гэж одоо урьдчилан төлөвлөн ингэж зааж өгдөг юм аа. За ингээд энэ саяын ерөнхий блюпринтээс наривчлсан блюпринт гарч ирнэ. Энэ наривчлсан блюпринт нь ерөнхийдөө Элсэлийн ерөнхий шалгалтын монгол хэлний сэдэв даалгаврыг зохиож байгаа сэдэв зохиогчдод зориулсан одоо нийт 44 даалгаврыг доош нь цувруулан одоо ямар даалгавар байх вэ гэдгийг наривчлан зааж өгсөн энэ зүйлийг хэлж байгаа. За энэ дээр одоо унших агуулгын одоо ихтер суурилсан эхийн сэдэв ба гол санааг тодорхойлох энэ даалгавар нь ийм нэг даалгавар байна. 2 оноотой мөн сэргээн санах түвшнийх байгаа бол дараагийн даалгавар нь хэрэглэх түвшний 2 оноотой. Энэ нийтдээ 2 даалгавар 4 оноотой нийт даалгаврын 4%-ийг эзэлнэ гээд 44 даалгавраа нийтэд нь бүгдийг ингэж одоо төлөвлөж өгдөг байх нэ. За бид өнөөдөр монгол хэлний шалгалтын сүүлийн 3 жилийн үр дүнг танилцуулахдаа тань мэдхийн түвшин, шалгалтын дэвтрийн бүтэц, агуулга, дэд агуулга гэсэн энэ 4 агуулгыг багтаан ярилцах болно. За бидний саяхан ярьсан тань мэдхийн түвшнээр сүүлийн 3 жилд сурагчид даалгаврыг хэрхэн гүйцэтгсэнийг одоо энэ графикаас харъя. 2017 онд сэргээн санах түвшний даалгавруудыг хүүхэд хамгийн өндөр гүйцэтгсэн бол хэрэглэх түвшний даалгавруудыг одоо сул гүйцэтгэлтэй байсныг эхний одоо тэр зургаас харж болно. За сүүлийн 3 жилийн дунджаас харахад ерөнхийдөө сэргээн санах түвшний даалгавруудыг хүүхэд хамгийн сайн гүйцэтгэдэг бол ойлгох болоод хэрэглэх түвшний даалгавруудыг сул гүйцэтгэж байгааг энэхүү графикаас харж болно. За тэгэхээр хүүхдүүд шалгалтанд бэлдэхдээ ойлгох, хэрэглэх түвшний даалгавруудыг одоо түлхүүр анхааран бэлдэх энэ дээр суйрлан шалгалтанд одоо бэлтэж болох юм аа. За тэгвэл бид нар мөн дахин сүүлийн 3 жилд нэгдүгээр даалгаврын дэвтэр буюу сонгох хэлбэрийн тестүүдийг хэрхэн гүйцэтгсэн, хоёрдугаар хэлбэрийн буюу харгалзуулах тестүүдийг хүүхдүүд яаж гүйцэтгсэнийг энд харуулж байна. За энэ 3 жилээс ингээ харахад эхний сонгох хэлбэрийн даалгаврууд одоо 17, 18, 19 онд одоо дандаа ахисан дээшээ эхний жил 45.1 байсан бол 2019 онд 55% одоо гүйцэтгэлийн хувь буюу хүүхдүүдийн даалгаврыг гүйцэтгэх чадвар одоо жил ахих тусам дээшилж байгааг энэ график харуулж байна. Хоёрдугаар хэсгийн харгалзуулах буюу бүтээх одоо түвшний энэ даалгавар нь болохоор 2017 он 67.9 ийм өндөр хувьтай байсан. Дараагийн 18 он 61.4 болж буурсан бол 19 он 62.7 болж агсан байх жишээтэй. Энэ бүхэн тухайн даалгаврын
тухайн жилийн даалгаврын тавил болон тухайн онд шалгуулж байгаа сурагчдын одоо мэдлэг чадвартай холбогдож одоо ийм харилцан адилгүйгээр дүн гарч байгаа боловч ерөнхийдөө сонгох хэлбэрийн даалгавруудыг хүүхдүүд 2 дугаар хэсгийн даалгавруудаас арай таархан гүйцэтгэдэг юм байна гэсэн байдлыг бол эндээс харж болж байна. За бид одоо агуулгаар нь дэд агуулгаар нь энд ангилж үзснийг сүүлийн 3 жилээр харьцуулан харуулж байна. За монгол хэлний хичээлээр бид одоо дэд агуулгыг бүтээвэр, үг, өгүүлбэр, эх, уран зохиол, монгол бичиг буюу үндэсний бичиг, сонсох гэсэн ийм 7 агуулгад одоо баримжаалан ангилдаг. За энэ бүгдийг ингэж хооронд нь бүлэглэн ангилж үзэхэд эндээс харахад одоо сүүлийн 3 жилийн дунджаас харахад бол монгол бичгийн даалгаврыг суралцагчд бол ер нь сүүлийн 3 жил дандаа ийм сул гүйцэтгэлтэй гүйцэтгэжээ. Монгол бичгийн даалгавруудыг одоо сайн хийж чадахгүй байна гэсэн үг юм. За энэ нь юутай холбоотой вэ гэхээр нэгдүгээрт одоо нийгэмд монгол бичгийн хэрэглээ байхгүйтэй холбоотой, орчин байхгүйтэй холбоотойгоор одоо хүүхдүүд монгол бичгийн даалгаврыг сул гүйцэтгэлтэй гарсан гэж бас үзэж болох юм. За тэгэхээр хүүхдүүд та бүхэн одоо шалгалтандаа бэлтгэхдээ монгол бичгийн даалгавруудыг түлхүү сайн бэлдэх, үүн дээрээ анхаарлаа хандуулан ажлууд бас шалгалтаа өгөх явцдаа та бүхний шалгалтын амжилтанд үр дүн үзүүлэх нь дамжиггүй юм аа. За энэ бүхнээс саяын одоо монгол бичгийн даалгаврыг хүнд гарсан даалгаврыг жишээ болгон үзүүлэх гэж байна. За энэ үндэсний бичгээр унших агуулгад хамаарагдах 8 дугаар ангийн төвшний танин мэдхүйн төвшин бол хэрэглэх төвшний юм даалгавар юм аа. За энэ даалгавар нь болохоор монгол бичгээр хүүхдүүд холбох хэгшгийн дүрмийг мэдчихэж гэнэ үгүй гэдгийг илрүүлэх зорилготой. Холбох хэгшгийн дүрмээр бичигдсэн одоо энэ 5 үгнээс холбох хэгшгийн дүрмээр бичигдсэн үгийг хүүхэд олох ийм даалгавар. За энэ маань сэдв даалгаврын хувьд бол тохиромжтой. Тэгээд үүний зөв хариулт нь бол D буюу босоорой гэдэг үгэнд одоо холбох хэгшиг буюу гэдсжиргэлсэн байна гэдэг нь зөв хариулт болно. За тэгвэл энэ нийт шалгуулагчдын 25.1% нь зөв хариултыг бөглсөн бол нийт шалгуулагчдын ихэнх хувь нь 38.3%-ыг одоо зөв хариултыг сонгоснороо алдаа хийсэн. За энэ дээр хүүхдүүд яагаад алдаа хийсэн бэ гэдэг маань угтаараа гэдэг үгийн язгуур нь угтуу гэдэг эгшгээр төгсөж байгаа. Тэгээд аараа нөхцөлийг бол монгол бичгээр шууд залгаж байгаа ийм дүрмийг угт гэдгийг эгшгээр төгсөж гэн гэж мэдэхгүйгээр энэ гэдс жиргэлж гэн гэх хэлбэрийн хувьд андуурсан. Энэ хариултыг бол сэдв даалгавар зохиогч сарниулах зорилготойгоор өгсөн. Гэтэл хүүхдүүд энд яг одоо тэрэнд сарниж, эргэлзэж энэ хариултыг 38.3%-ыг сонгосон байна. Бусад 3 хариултын A, B, E хариултуудын хувьд бүгд мөн эгшгээр төгсөж байгаа учраас шууд аараа нөхцөл маань шууд залгагдчихж байгаа маа. За тэгээд эндээс нийт шалгуулагчдын 2 хариулт ботсон буюу түүнээс дээш хариулт ботсон юм хүүхдүүд бол 0.7%-ийг эзэлж байгаа бол огт хариулаагүй хоосон орхисон хариултын хуудасаа хоосон өгсөн хүүхдүүд 122%-ийг эзэлж авах жишээтэй. За эндээс харахад одоо үндэсний бичгийг хүүхдүүд шалгалт өгөх явцдаа тун анхааралтай одоо сайн давтах, багш нар ч гэсэн сургалтын үйл ажиллагаанд бодит толом цахим хэрэглэгдэхүүнийг ажиллаж монгол бичгийн даалгавруудыг одоо сонирхолтой байдлаар уншихад нь дөхөн болгох үүднээс хэрэглэх. Тэгээ мөн ийм сонгох хэлбэрийн одоо орж байгаа нийслэлтийн ерөнхий шалгалтанд орж байгаа энэ даалгавруудыг мөн багш нар аваад хариултанд нь шинжилгээ хийх. Яг хүүхдүүд одоо дүрс ялган бичгүүгээр алдаж гэнэ үү, уламжлалт бичлэгдээр алдаж гэнэ үү, холбох хэгшгийн дүрмийг алдаа их гаргаж гэнэ үү гэдгээс одоо энэ шалгуулагчдын алдааг онцлох дээр багш нар одоо арга зүйгээ сайжруулж ингэж яаж болох юм. За манай шалгуулагчдын бас хамгийн их гаргадаг алдаа бол шалгуулагчид даалгаврын өгөгдгийг сайтар уншиж ойлгоогүйгээс буруу хариултыг дугуулах ийм алдаа гаргадаг. Тэгэхээр ер нь бол үндэсний бичгээр хүүхдүүд Монгол одоо эсэлтийн ерөнхий шалгалтанд бэлдэхдээ холбох хэгшгийн дүрм ер нь бол одоо зөв бичиг дүрмийн холбоотой дүрмүүдийг амьдрал ахуйдаа өөрийнхөө хэрэглээндээ хэрэглэх тийм ээ
одоо монгол бичгээс кириллээс монгол бичиг рүү хөрвүүлэх явцдаа хэрэглэх, ойлгох, уламжлалт болон дүрс ялган бичдэг үгнүүдийг бол одоо цээжлэн нүдэн тогтоохоос өөр аргагүй юмаа гэдгийг сайн ухаарах хэрэгтэй. За дараагийн жишээ даалгавар 2-ыг үзье. За энэ жишээ даалгавар маань болохоор 2019 оны D хувилбарын 1-р хэсгийн 25 дугаар даалгаврыг үзүүлж байна. За энэ даалгавар нь болохоор бүтээвэр агуулгын, бүтээврийн нийлцтэй дагуулгын танин мэдхүйн ойлгох түвшний юм даалгавар. Энийг одоо 8 дугаар ангид суурь боловсролт судалдаг. Хүндрлийн зэрэг 8.7 буюу хэд хүнд даалгавар гэж ингэж гарсан боловч 50-ийн хувьд бол тохиромжтой. Ялгах чадварын хувьд бол 9.7 буюу бага гэж гарчээ. За энэ даалгаврын зорилго нь бол хүүхдүүд алдаагүй зөв цэвэр бичих сурах. За энэ даалгаврын 50-д бүгдийг зөв бичсэн хэсгийг олоорой. За A, B, C, D, E гэсэн энэ хариултаас 3 үг өгсөн байхад гурвуулаа алдаагүй бичсэн үгийг шалгуулагч олох ёстой. Энэ дээр одоо саяын даалгаврын шинжилгээ хийж үзье. A хариулт буюу дуусч, тосч, харуулсч гэдэг энэ 3 үг нь гурвуулаа алдаатай бичигдсэн байсан. Энийг болохоор 12.8% нь сонгосон. Тарчих, өгчхүүзээ, жимэлцээ гэсэн үгний ганцхан жимэлцээ гэдэг үгийг тэнд алдаатай өгсөн байгааг 14.1% нь зөв гэж сонгосон байна. За гэх мэтчлэнгээр одоо хүүхдүүд зөв бичиж чадахгүй байгаагаасаа болоод дүрмээ мэдэхгүй байгаагаасаа болоод буруу хариултуудыг сонгож одоо энэ бол сэргээн санах түвшний одоо ийм амархан даалгаврыг хэд хүнд түвшин болох хуйцаар одоо ингэж хариулжээ. За жишээ даалгавар 3-ыг авч үзье. За энэ даалгавар нь болохоор 2019 оны D хувилбарын 1-р хэсгийн 5-р даалгавар. Энэ 5-р даалгавар нь болохоор унших агуулгын дэд агуулга нь ихэд хамаарагдана. 11-р ангид одоо судалдаг танин мэдхүйн түвшин задлан шинжлэх түвшний ийм даалгавар. Хүндрэлийн зэрэг нь 38.2 буюу хүнд, ялгах чадварын индекс нь 26.3 дундаж хувьтай ингэж гарчээ. За тэгвэл энэ даалгаврын зорилго нь юу байсан бэ гэхээр эхийн гол санааг хэлцээр илэрхийлэх. Энэ даалгавар нь болохоор эхийн гол санааг илэрхийлэх хэлцийг сонгоорой гэдэг. За энэ мэдээж тодорхой их өгөгдсөн энэ D хувилбарт болохоор зохиолч эм гүрсэдийн хатан эхийн зарлиг гэсэн бичил их өгөгдсөн. Энэ эхийн гол санааг энэ дөрвөн хэлцийн аль нь одоо илэрхийлж байна вэ гэдгийг хүүхэд олох байсан. За зөв хариулт нь бол D буюу шулуун явдлын гэгэн нь шудрах төрийн хүндлэл нь гэдгийг хүүхдүүд сонгох байжээ. За тэгвэл энэ даалгаварт бид бүхэн шинжилгээг үзье. Энэ даалгавар маань даалгаврын 50-ийн хувьд бол тохиромжтой даалгавар. Хүндрэлийн зэрэг нь 38.2, ялгах чадварын индекс нь 26.3 гэж гарсан байна. Зөв хариулт нь бол 38.2%. За тэгвэл энэ дээр 40.7% нь яагаад A хариултыг сонгосон бэ? Хэлүүлж явах нэр хэвтэж хоцрох яс гэсэн хэлцийг сонгосон хүүхдүүд нь болохоор энэ хариулт нь бол хитрхийн нэг талыг илтгэсэн тул буруу хариулт байсан. Гэтэл хүүхдүүд энийг андуурч ингэж сонгосноор энэ маань буруу болжээ. За энэ дээр харин тооцоогүй хариулт өгсөн хүүхэд байхгүй, хариулаагүй орхисон хүүхдүүд 0.5%-ийг эзэлж байна. За тэгэхээр ер нь жилийн одоо сүүлийн 3 жилийн агуулга болоод танин мэдхүйн түвшнээс ингээ харж байхад Монгол бичгийн даалгавар, зөв бичгийн дүрмийн даалгавар, эхийн тухай эхийг уншаад ойлгох гэсэн энэ даалгаврууд бол харьцангуй сул гүйцэтгэлтэй гарч байгаа учраас за манай хүүхдүүд одоо шалгалтанд бэлтгэх явцдаа тухайн өгөгдсөн эхийн утга агуулгыг сайтар ухаарч унших. Тэгээд гол санаагийн түлхүүр үг хэлцэг өгүүлбэрээр илэрхийлж сурахтаа анхаарах. Энийг одоо жишээн дээр тайлбарлах те одоо багштайгаа шалгалтанд бэлдэж явах явцдаа энэ бүхнийг анхаарч одоо ажиллах нь зүйтэй юм аа. За ганцхан их биш одоо янз бүрийн тавилттай даалгавруудыг солин ажиллах энэ хүрээнд одоо олон их сурвалж дээр олон ихтер ажиллаж үзэх нь бас зүйтэй юм. Шалгуулагчид даалгаврын өгөгдлийг сайтар уншиж ойлгоогүйгээс маш их алдаа гаргадаг гэдгийг бол маш сайн
ойлгох хэрэгтэй, анхаарах хэрэгтэй. За уран зохиолын агуулгын даалгавар яагаад муу гараад байна гэхээр манай хүүхдүүд яг уран зохиолын хичээлээр судалж үзэх зохиолоо яг их зохиолоор нь уншаагүйгээс одоо шалгалтан дээр алдаа гаргадаг. Их зохиолоо уншаагүй юм уу тухайн одоо эхийн үйл явдлыг мэдэхгүй байгаа хүн тухайн даалгаврыг тааж бүгэлнүү гэхээс биш өөрөөр ойлгоогүй учраас энд бол зөв хариулах боломж байхгүй учраас энэ маань эргээд даалгаврын маань гүйцэтгэлд ингэж хүчтэй нөлөөлж байгааг харуулж байна. За та бүхэн шалгалтанд бэлтгэхдээ мэдээллийн их сурвалж дараах их сурвалжуудыг ашиглах боломжтой. За манай одоо боловсролын үнэлгээний төвийн EEC цэгийн сайтд бол өмнөх оны жишг даалгаврууд байрсан байдаг. Мөн стат цэгийн EEC цэгийн одоо саяын одоо үзүүлсэн дүн мэдээнүүд бүх үзүүлэлтүүдээрээ тоон мэдээллээрээ байдаг учраас манай сургуулийн одоо багш менежерүүд өөрийн сургуулийн эрхээрээ хандан энэ одоо даалгавруудын шинжилгээг үзэх бүрэн боломжтой юм аа. Айтон банк цэгийн EEC цэгийн гэдэгт манай чанарын улсын шалгалтын даалгаврууд бас байрсан байдаг. Эндээс манай хүүхдүүд даалгаврыг татаж аваад одоо ажиллах эцэг эхүүд ч гэсэн хүүхдүүдтэй энэ даалгаврыг одоо үзүүлэх юм боломжтой юм аа. Мөн контент цэг эдүү цэгийн гэсэнд бол одоо цахим болон теле хичээлүүд байрсныг хүүхдүүд бас үзэх боломжтой гэсэн. За энэ их сурвалжуудыг ашиглан та бүхэн шалгалтандаа амжилттай сайн бэлтгэхийг хүсэж байна. Шалгалтанд одоо орохдоо би сая өмнө нь хэлсэн тийм ээ. Эхийг буюу даалгаврын өгөгдлийг сайтар унших, хариултын хуудсыг бүглэхийнхөө өмнө дахин хариултаа дахин нягтлж үзэх. Мөн ингэж даалгаврыг ажиллах хугацаанд цагаа зөв хуваарлах. Цагаа зөв хуваарлаагүйгээс болоод одоо хариултын хуудасаа бүгэлж чадахгүй тохиолдлууд бас гардаг учраас энэ дээр дасгал дадлага хийх хэрэгтэй. Ингээд та бүхний шалгалтанд амжилт хүсье.